Hi guys, VolumePlus ингээш вэ та бүхэнтэй нэг гой мэдээ дуулгая. Тэгэнт rapper Mrs. Name хэдхэн өдрийн дараа шинэхэн уран бүтээлээ цацсах нэ. Infor the money гэх энэ хөө дууныхын producer нь одоо нэрт гараад байгаа Harry Fraud ажиллаж байгаа. Тэгэт Harry Fraud нь болохоор French Montana болон Currency гэх тийм олон алдартай рэпүүдтэй хамтран ажилладаг тийм туршлагатай нэгэн бөгөөд өмнө нас та нар санаж байгаа бол Sugar Daddy гэх уран бүтээл дээр нь бас продюсерлэж байсныг нь надаар хэлүүлдэггүй мэдж байгаа хаа. Тэг мөн энэ дууг нь болохоор Hong Kong-д байрладаг B2 Talent Asia гэх тийм менежмент компани ивент итгэсэн байна. Тэгээ клипний хувьд гэвэл мөнх тулаг болон Кито нар хамтран ажиллаж ирсэн байна. Тэгээ харин клипний зураг авалтыг нь болохоор Created авсан байна. Тэгээд Infor the Money нь болохоор энэ сарын 16-ны өдөр Spotify болон бусад сувгуудаар цацагдана. Харин 2 өдрийн дараа клип нь цацагдах юм биш үү тэгэхээр фэнүүд нь ойрхон байгаарэ. Тэгээд тийм нэмж хэлэхэд энэ уран бүтээл нь бүтэн англи хэлээр хийгдсэн. Тэгэхээр ер нь дэлхийн зах зээлд өрсөлдөхөр гарч байгаа уран бүтээлчүүний хувьд гэвэл мэдээж хэрэг байх. Тэгэхээр Монголоосо гарч байгаа чансаатай уран бүтээлчтэй чадхаараа гоё дэмжиж байгаарэ гэж хүсмээр байна залуучуудаасаа. Тэгэхээр одоо мэдээнийхээ төгсгөл хэлүүлээ. Энэ дууныхаа бичлэгийг үзээд дуусгая та. Every bit is deadly. Is that of a snake? M to the O to the N E Y, M for the money. M to the O to the N E Y, M for the money. M to the N to the O to the N E Y, M for the money. За тэгээд өдөр болгоны 17 болон 21 цаг 10 минутаас та бүхэн Sky Media бол Innovation 903 дээр суга тааруула. Plus News-ийг үргэлж хамт байгаарай. Мөн бидний social хайгуудыг заавал дагаарай. Бас миний Instagram-аа хийг дагаарай. Volume Plus ингэ ашуулаа.